За сайн байцгаана уу. Hyperdrive Center-с өнөөдөр нэгэн үнэтэй зөвлөгөө өгөхөөр бас бэлдлээ. За тэгээд өмнө та бүхэндээ хэрхэн зөв дрифтлэх талаар за өнөхий заавчлахаа техникийг зааж өгж исэн бол за энэ удаад бүр дэлгэрүүлээд онлайн хүрээнд одоо тэр техникийг онлайн хүрээнд та нарт илүү дэлгэрэнгүй мэдээллийг өгөх болно. За тэгээд давхар онлайг зааж өгөөд давхар одоо симулятор дээр хэрхэн яаж явж байгаа талаар бас бүр илүү ойлгомжтойгоор тайлбарлаж өгөхөөр бэлдлээ. Тэгээд манай дрифт сонирхдаг залуучууд, за сонирхж байгаа залуучууд маша сайн анхаарлаа хандуулад за бичлэгийн маань үзээрэй. Тэгээд хэрвээ асуух зүйл байвал коммент бичээд асуух зүйлээ асууж болно. За мөн давхар манай Hyperdrive Center дээр ирээд мөн бэлтгэл хийж болно. За бичлэн зааварчилгаа бас авч болно. Тийм боломжууд бол зөндөө байгаа. За тэгээд ерөнхий дрифтийнхаа хичээл болон онлайг эхлэе. За тэгэхээр энд бол самбар харагдчихэйн. За энэ самбар дээр болохоор за 180 градус үнцгийг дрифтлээд гарах үндсэн техникийн одоо томьёо байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ дээр юу харагдаж байна вэ гэхээр за би жоохон зургандаа жоохон тааруухан байгаа бас манайх өршөөгөөрөө. Тэгээд энэ дөрвөлжин бол машин байгаа. Энэ урд дугуй, хойд дугуй. За ингээд дөрвөлжилтснүүд нь бол машинууд гэсэн үг. Тэгээд энэ дээр эхлийн ээлжинд би юу хэлэх гээд байна вэ гэхээр эхлээд нэг юм их сайн анзаараа. Энэ бол exit corner гэд одоо машины гарах өнцөг exit corner 1, exit corner 2 гэж байгаа гэсэн. За тэгэхээр ингэ би өмнө зааж өгч ийсэн. Эхлээд үрүүл дарагдана, дараа нь кардан татагдана. Карданы дараа үрүүл тавигдана. За буцаагаад кардан тавигдлаа, үрүүл барьж авлаа, тултлахаа зөвлөө гэсэн ийм үндсэн техник байна. За тэгэхээр одоо чинь энд ингэнэ гэсэн үг. За. За яг энэ замыг би та бүхэн дээр симулятор дээр бичлэгээрээс бэлдсэн байгаа гэсэн үг. За тэгэхээр ийшээ ирэх гэж байгаа болвол ийшээ ирэх гэж байгаа болвол замынхаа энэ талыг зүүн талыг шахдаг гэсэн. Шахлаа. Машин чигээрээ явлаа. Үрүүлийг эхлээд дарлаа. Үрүүл манд ерөнхийдөө бол за чигээрээ дахиад тайлбарлая. Чигээрээ явлаа. Үрүүлийг дарлаа. Үрүүл даралт нь одоо ийм хэмжээтэй гэсэн. Үрүүлийн эхний байдал бол ийм хэмжээтэй гэдэг байгаа тийм эхний үрүүл. Тэгээд ийшээгээ дарагдана гэсэн. Дарагдана гэдэг маань иймэрхүү хэмжээтэй баг дарагдана гэсэн. Баг дарагдана. За урд дугуй баруун тийшээгээ чиглэлээ. Яг энэ үед кардан татлаа. Кардан татангууд л машины бүхс маань ийшээ шидэгдэж эхэлж байна. Шидэгдэж эхэлнэ ийшээ. За тэгэнгүүт л шидэгдлээ. Карданы хурдан одоо чинь хурдан татлах уу, удаан татлах уу гэдэг нь машиныхаа өөрийнхөө одоо чинь үнцэг авалтаа шалтгаалж байгаа. Одоо харж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгж яа кардана 50. За тэгээд энэ айгуу чухал энэ урд хоёр дугуй одоо чинь энэ чиглэлөөр чиглэлсэн байгаа. Энэ тал руу чиглэлсэн байгаа. Энэ тал руу. Тэгээд яагаад энэ рүү чиглэж байгаа вэ гэхээр ингээд би өмнө эхлэлтэд ярьжсэн. Энэ болохоор exit corner буюу 1 exit corner 2 гэдэг. Тэгээд энэ exit corner гэдэг нь машины гарах хэсэг гэсэн үг. Машин гарах хэвээр. Тэгэхээр яад вэ гэхээр үрүүл тавь дарчаад үрүүлийг тавихад урд 2 дугуй exit corner гарах байгаа хэсэг рүү чиглэдэг гэсэн үг. Онлайн хэвээр та. Одоо жишээ нь ингэж илүү гарч болохгүй байх нь байна. Ийшээгээ чиглэж болохгүй байх нь урд дугуй. Тэгэхээр хамгийн зөв дрифтлэх нь бол яг энэ гарах байгаа хэсэг рүү урд дугуй ингэж чиглэх юм бол үнцэг авалт чинь зөв болоод зөв дрифтлж эхлэх гэсэн үг. За тэгээ энэ дээр болохоор 2 exit corner байгаа гарах хэсэг. За эхлээд урд 2 дугуй чиглэгдлээ. Эхний үнцгийг авлаа, авж явлаа.
дахиад энэ үнцгийг гарлаа. Дараагийн exit corner руу дахиад урд дуугч хэлнэ гэсэн үг. Одоо баг зэргийн өрүүлэн дээр засаа хийдэг гэсэн үг. Энэ дугуй урд хоёр дугуй баг зэргийн засагдна гэсэн үг. Одоо энэ гарах хэсэг руу га гэсэн үг. Энэ гарах хэсэг руу. Тэгээд ийшээ гарна гэсэн үг. За дахиад давтыг. Чигээрөө явлаа, баруун дарагдлаа, кардан татлаа, машины бүх шидэгдлээ. Урд өрүүлний тавилт гарах хэсэг рүүгээ чиглэгдлээ. Тултал хаа зөвлөө. Тултал хаа зөвлөө, явлаа явлаа. Дахиад exit corner 2 орж ирлээ. Урд дугууны засаа баг зэрэг хийлээ. Ийшээгээ гарах хэсэг рүүгээ чиглэлээ. Тул өнцгөө хадгалаад тултал хаа зөвлөө. Ийм их зөвшөөрлөөр явдаг гэсэн. За одоо би та бүхэнд симулятор дээр яг саяны зааварчсныг явж байгааг харуулъя. За. За хаачих. За эхлээд хурдан, дараа нь удаан байдлаар харуулъя. За явлаа. Татагдлаа, өрүүл дарлаа, кардан татагдлаа. Гарлаа. За, одоо орой удаанаар. Одоо удаанаар, илүү удаанаар тайлбартай харуулъя гэсэн. За эндээс машин орж ирж байна. Илүү удаан байвал илүү ойлгомжтой байх тий. За. Явлаа, өрүүл дарлаа. Дарагдаж байна. Кардан татагдлаа. Хойд дугуйгсаа хараарай. Кардан за тавилаа. За урд дугуй exit 1 буу ихний гарах хэсг рүү чиглэлцэн өнцөг хадглаатай явж байна. Хаад солд өгцөө явж байна. За явсаар байна, явсаар байна. Өнцөг хадгалалтаа хаа зөксөө. За, дараагийн exit 1 corner дууслаа. Одоо 2 лугаа урд дугуй чиглэгдэнэ гэсэн үг. За, урд дугуй хараарай. За, уршигаа чиглэгдлээ. За, ерөнхийдөө ингээл дуусаа гэсэн үг. За, энийг одоо дахиад арай хурднаар үргэлжлэе. За, дарлаа, кардан татлаа, хаа зөвлөө, өнцөг хадгалалтаа хаа зөвлөө явлаа. Тулт хаадтай явлаа. Урд дугуун дээр баг зэрэг тасаа хийгдэж exit 2 руу чиглэгдлээ. За ерөөс ингээл болоо гэсэн үг. За тэгэхээр дахиад би нэг тайлбарлаж өгье. Яг саяныхыг баттгаад. За бичлэгээ дахин дахин бас хураагаад ойлгохгүй юм байл үзээрэй. Машин зүүн гар талыг барьлаа, чигээрээ явлаа. Чигээрээ явлаа. Үнцэг ирэхийн наах нь одоо энэ хурдаас хамаарад энд урд дугуйг дарах уу, энд тарах уу гэдгийг шалтгаална гэсэн үг. За явлаа, дуур дугуйг эхлээд нэгдүгээр дарлаа. Кардан датлаа, машины бүх шидэгдлээ. Урд дугуй эхний гарах үнцэг рүү чиглэгдлээ. Өрүүл тэр жигтэй баригдаж үнцэг хадгаллаа. Тултлахаа зөвлөө. Явлаа. Эхний exit 1 corner дууслаа. Хоёр дахь нь орж ирлээ. Урд дугуй гарах хэсг рүү чиглэгдлээ. Өнцөг хадгалаастай хаа зөвлөө. Дуусаа. За, иймэрхүү байдалтай байна гэсэн үг. За, тэгэхээр манай хэд бол сая ерөнхийдөө бол хичээлийг бол ойлгосон бах гэж бодчихъя. За, энэ болохоор яг дрифтинг гар кардаа ашиглах үндсэн нэгэн техникийг онл буюу практиктаагаар зааж өглөө гэсэн үг. Тэгэхээр энэ хүү техникийг өөрийнхөө амьдрал болон за симулятор дээр ирээд дадлах хийгээд өөртөө хөвшүүлээдэх юм бол дрифтлж бол чаддаг болно. Анхан шатны бол чаддаг болно гэсэн үг. За тэгэхээр дрифтлэх сурах чагаа дрифтлдэг залуучуудаа бас амжилт хүсье.